다 용후스선 보이? 에두가 말했지만 선우도 으로 집안 밀등 섭치놈 안? 오흐놈 매듭 봐요. 제일 길겠어요. 먹었어. 이슈. 해지 배나? 요. 요. 나서. 댐기지 배나? 울해지 배나? 이슈. 옛날로 봐요. 젤딩이야 썰 받았어. 오흔남. 이틀 후에 젤딩이 받았어. 나가서. 낙소 젤릭 낙소 비저스
бэлэн байна. Морилж байна. Юу? Жардаг болгот хон. Гинэм. Аюуд бодо туга. Жардаг ясар болгсоо. Ажил нам. Дагсуу. Морьж байна. Жерлиг ясар болгосуу. Эдүүгэн морьж байна. Задарсуу. Бунта! Дэнтлэвэ! Шумай, бүхгэд аумуй! Намзуға жардыг бол. Жардыг боодгод хон. Айндан оруулдад уға. Түүнийг барьсуу.
амар байна уу? Би зүтгэд байсан уу? Цугаар гэлд. Санарт. Намансо. Юу хийх бол? Юу хийх бол? Би үнийг бариад өгсөн. Амар байна уу? Начо. Би зүтгээд байна уу? Юу хийх вэ? Юу хийх вэ? Түүнийг барьсан. Би энд байна уу? Би гарсан. Ажилт билэг. Би үнийг бариад. Аан харамнам. Чимэгвэ. Жарлыг болгонам. Мянгат юу хийнэ бэ? Жарлыг дагсуу. Хамигаа өнөхгүй буй. Би дагсуу. Ажилт билэг бол ажилт билэг. Төвнийг барьсан. Ажил хүлээж байна. Мартын дэж. Би үнийг бариад өгсөн. Танд юм хэрэгтэй боо. Ишүү тэмгэж байна. Танд юу хэрэгтэй боо? Зардык буудлаа. Би энд байна. Гишүүд тэмгэж бай болоо. Амар байна уу? Дэрүү ма. Амигаа тухай буй. Зарсан зүхтэн хөдөлсөө. Хөдөлхүйе гэлэн. Ахталт бүлгөө. Би зүтгэл байсан. Юу хийх бол? Би үнийг барь ажил бидэг юм. Амар бай. Бутха харуулж байна. Жантгирэл үгэ анхаар хаацта. Бид хөт амар бай. Бутха харуулна. Би амарсоо. Би зүтгэл байсан. Эй, байдим. Хоёр турбуда гэр. Юу хийх вэ? За, энд юу хийх вэ? Би энд байна. Хоёр турбуда бид гүдгэ яг юмгүй хөдөл. Жардык буулгах гэж байна юм. Би үнийг бариад өгсөн. Ажилт билэг. Ажил хүлээж.
хийх бүй. Цугаар бэлд. Их сайн даа. За, би суу. Жардик болгох уу? Яасан бүй? Бараагүй байна уу? Мана, жардик болгох уу? Танд юу хэрэгт бай? Түүнийг барьсуу. Амар байна уу? Би ч үгүй. Танд юу хэрэгт бай? Йом юм. Богдож яар. Жаргалыг зөрчил үгүй. Ядах юмгүй. Би энд байна юм. Жат ихсүү. Ойдон оруулаа. Суга жаргалыгаар басуу.
явган турхаг. Амар байл уу? Бар карвач бэлэн. Тай түгэ яахыг хүснэн буй. Хөдөлөл түгэ. Ажилт билээ. Яг энэ нь багтаж байна уу? Чинэгштаг хүмүүс. Та цаагдах вэ? Бэ тушаасан ёсоор явм уу? Ажиллахуй я бэлэг.
одоо үнийг барьсу. Хич эцэх бой. Бүгд цанс. За, би үнийг шадвхан хийсү. Тушаал хүлээхэд бэлэн. Би мандайдан явсан. Ушаджи, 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 ушаджи
Хэнийг хөтөргүүлдэг вэ? Морьтон харваад гүйцэтгэж, хоёрт ба хэрчүүдээ хөтөр. Хэрчүүдээ миний үгээр давтахгүй. Та цонсо арам хараад байми. Танд зүтгэх үе бэлэн. Таны хүсэлээ бий. Тэний харахгүй бай. Маа ирчүүдээ дарагтай багшилтгүй. Ирчүүдээ бит. Хүчин зүтгэсүү. Ажиллах цаг боллоо. Угаар анхааралтай баймгүй. Тушаал буулгах цаг бол бай. Тушаал хүлээхэд бэлэн хичээсүү. Та юу химэн тушаах вэ? Ирчүүд ээ би манглайдан явсуу. Тодорхой цаг ирлээ. Эцлэх бой. Би түүний бодлого барай дуусгасуу. Бүгд сонс. Би танд барьж өгсөн. Яадан! Яруу андар бадар тугай! Бүгдэж байгуй! Цаг бол. Тушаал буулгах цаг бол бай. Би түүний бүлгүү барай дуусгасуу. Зүйтэй.
Хэтугаар анхааралтай байм уу? Намайг хаш явуулахгүй бай. Би танд барьж өгсөн. Одолгүй бариад уусан. Ажиллах цаг боллоо. Би танд барьж өгсөн. Юу хийж эзлэхгүй? Одоо үнийг барьсуу. Ажиллах цаг бол. Цугаар анхааралтай байм уу? Эдишний төрөг Агнес намайг хааш явуулах уу бэ? Бүгд сонс. Би гişүү түүмэн.
Хам байсан зүйтэй. Хинт ажил хэрэгтэй. Би түүний одоо барай болчихсон. Ажилгүй яа гэвэл. Натур ажил өгнөн буй за. Энэ байрлага би түүнийг удалгүй барай дуусгах. Юу хийж эзлэхгүй.
бидний рүү гадаггүй. Тушаалыг гүйцэтгэе. Та заагдахгүй. Тушаал болгох цаг бол ажиллах цаг боллоо. Shut up, don't worry.
би танд барьж өгсөн. Харахгүй бидэн байгүй. Тусцгүй бид бүдэ ярьж эмсэг юугаа нав үтэргүүлэх
тушаад буулгах цаг болгүй. Энэ байрлал намайг хааж явуулах болов уу? Ирчүүдээ хань хүчин зүтгэсэн. Тэднийг хараасуу. Надаар аж тогном бай цаа. Би танд барьж өгсөн. Ирчүүдээ үүрэгтэй үлдвэртлээ. Хаан одоохон хийсэн. Ирчүүдээ хичээсэн. Одоохон ирчүүдээ зоригтой давшигдахгүй. Миний үгээр явагдахгүй. Ах! Ирчүүдээ хөдөл. Бүгд сонс. Thank you.
Сонс. Одоо үүнийг барьсуу. Гөрөөлхүй сайхан бүлгөө.